Монгол улсын их хурлын ёс зүй, сахилах хариуцлагын байнгын хороо, Монгол улсын төрийн албаны зөвлөлийн санаачлаг, нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол улсад мэрэгжлийн иргэн төвтэй төрийн албыг төлөвшүүлэх нь төслийн дэмжлэгтэйгээр Дархуул аймгийн засаг дарга, засаг даргын тамгын газар, төрийн албаны зөвлөлийн Дархуул аймаг дахь салбар зөвлөл хамтран, төрийн албаны шинэтгэлийн хүрээнд төрийн албан хаагчийн ёс зүй, хуулийн төслийн хэлэлцүүлэг өнөөдөр зохион байгуулагдаж 400 гаруй төрийн албаны хаагч оролцлоо. Тус хэлэлцүүлэг Дархуул аймгийн засаг даргын орлогч Жавхлан, улсын хурлын гишүүн Бат Төмөр, төрийн албаны зөвлөлийн гишүүн Баатар Сайхан, авилахтай тэмцэх газрын урьдчилсан сэргийлэг Соён Гэгэрүүлэх хэлэлцээний дараа долом сүрэн нар төслийг танилцууллаа. Энэ хуулийг яагаад гарах болсон гэхээр ер нь бол хөгжлийн одоо хөдөлгч хүч нь бол хүү юм. Хүн бол ёс зүйтэй ажиллаж байж амжилт гаргадаг. Нэгдүгээр. Хоёрдугаар нь бол юу гэхээр зэрэг төрийн албаны манлайлал гэж юм байна. Ялангуяа удирдлагын халуун тушаалнууд явагдлаа. Удирдлагын халуун тушаалнууд хэр зэрэг мандалыг үзүүлж чадна, тэр хэмжээг улсыг орно хөгждөг гэсэн ийм одоо тийм судалгаа гарсан байна. За манай өнгөрсөн 30 жилийн одоо энэ хөгжилд бол алдаа оно, аль аль нь байна. За алдааны гол нь юу гэхээр зэрэг энэ бас хүнтэй холбоотой, хүний ёс зүйтэй холбоотой. Бид одоо манлайлж явж чадчихжээ нүг үү гэдэг асуудлыг эргэж харах шаардлагатай. Ийм учраас энэ хууль бол зайлшгүй юм чухал шаардлагатай. Энэ бол одоо хамгийн түрүүнд хилцэж шийдэх ёстой хууль гэж ингэж үзэж байгаа. Тус хэлэлцүүлгийн хүрээнд өнөөгийн төрийн албаны тухай хуулийн толгомдож байгаа гол асуудал бол төрийн албан хаагчийн ёс зүй, хэм химжээ, нийтлэг шаардлага хэмээн олчлон онцлсан юм. Шинэ хуулийн төсөл нь 6 бүлэгтэй 19 зүйлтэй бөгөөд хуулийн зорилт нь төрийн албан хаагчийн ёс зүй, хэм химжээ шаардлагыг тодорхойлж, түүнийг хангуулах, төрийн албан хаагчид холбогдсон үндсэн харилцааг зохицуулахад чиглэсэн юм. За гол нь ёс зүйн хуулийг одоо батлан гаргахад ёс зүйн чиглэлээр баримтлах бодлого ер нь ямар зохицуултууд байх ёстой юм бэ гэдгийг орон нутгийн төрийн албан хаагчдаас бас санасдгийг тусгаж авч ингэж иргэдийн оролцоотой, албан хаагчдын оролцоотойгоор ёс зүйн дүрмийг одоо боловсруулж үндсийн хурлаар хилцүүлэх нь зүйтэй юм байна гэдэг ажлын хүрээнд бид явж байгаа. За төрийн албаны шинтгэлийн одоо гол нэг чухал хөшүүрэг нь бол энэ ёс зүйн асуудал байна. За ёс зүйн асуудал гэдэг нь одоо хүн хоорондын харилцаан дээрээс гол төлөв үүсдэг учраас харилцаа хандлага зан үйлтэй холбосон чиглэлээр бол одоо нэлийн ийм судалгааны ажил хийгдээд явж байна. За ёс зүйн асуудал дээр өөр нэг одоо анхаарах зүйл нь болохоор зэрэг ажил албан тушаалын одоо байдлыг уруулан ашиглах хин нэгэнд одоо боломжтой гэдэг юм уу авилга ашиг сонирхлын ийм одоо давуу байдал олгох ийм байдал гарах юм бол энэ бол мөн одоо ёс зүйн зөрчсөн тооцогдож явдаг байгаа. За өнөөдрийн байдлаар одоо ёс зүйн дүрмийн хүрээнд ёс зүйн зөрчсөн хүн дэр нь ямар хариуцлага ногдуулд юм бэ гэхээр нэгдүгээрт ганцаарчлан өөрт нь сануулж болж байгаа. За хоёрдугаарт нь одоо бусдын өмнө хамт олонных нь өмнө гэдэг юм уу өөрчлөлт гуйлгах ийм одоо зохицуулт явж байгаа. За манайхан болохоор өөрчлөлт гуйна гэдэг бол бидний зүгээр өдөр тутмын харилцаа шиг өөрчлөлтөө найзаа гэдэг юм уу өөрчлөлтөө дарга өөрчлөлтөө тэрээ гэд ингэж явж хүрээнд биш юм а. Үнэхээр одоо ёс зүйн чиглэлээр алдаа дутагдал гаргаж чаад өөрөө хариуцлагагүй байдал үүсгэчихээд олон төмний гэдэг юм уу одоо олон нийтийн байгууллага хамт олонныхоо өмнө өөрчлөлт гуйна гэдэг бол тэр хүнд бол мэдээ ёс зүйн одоо том хариуцлага байдаг учраас ийм чиглэлийн зүйлийг бол дүрмэнд оруулж гисэн. Ингээд одоо хуулийн хилцүүлэг явж байгаа. Уг хуулийн үйлчлэлд төрийн албаны тухай хуульд заасан улс төрийн, төрийн цахиргааны, төрийн тусгай, төрийн үйлчлэгээний албан тушаал хэрэгэлдэг бүхэн шатны төрийн албан хаагчид хамаарах ба энэхүү хуулийн төслийг энэ оны 5 сард улсын хурлд өргөн барихаар бэлтгэж байна.